18장 2-р Самуэль 18-р бүлэг байна. 2-р Самуэль 18. 18장 31절부터 33절까지 잘 들어보십시오. 2-р Самуэль 18-ийн 31-ээс 33-р ишлэл хүртэл та бүхэн сайн сонсож байгаарай. Харагтун Кууш хүн хурц хэрэн хаан эзэн сайхан мэдээ дуулгая. Эзэн өнөөдөр таныг эсэргүүцэгч хамаг хүмүүсийн гараас таныг чөлөөллөө гэв. Хаан Кууш хүнд залуу Абсалом миндүү гэхэд Кууш хүн хаантны дайснууд болон муу санаа өвөртлөн таныг эсэргүүцэгчт нь тэр залуугийн адил болох болтугай гэв. Тэгэхэд хааны сэтгэл гүн хямарч хаалганы дээрх өрөөнд орж уйлав. Тэрээр уйлан холхилж миний хөвгүн Абсалом минь, хүү минь, миний хөвгүн Абсалом минь, чиний оронд би үхсэн бол дээр байсан юм. Абсалом хүү минь, миний хүү гисээр байлаа. 그리고 19장 2절부터 4절은 같이 읽어보시겠습니다. 19-ийн 2-оос 4-р ишлэлийг болохоор хамтдаа уншицгаая. Хаан хөвгүүнийхээ төлөө гашуудж байгааг ард олон дуулсан учраас тэр өдрийн ялалт нь хамаг ард олонд эмгэнэл болон ховров. Тулаанаас тухтан гарч чүрт орсон гитэн явагч нар шиг тэр өдөр ард олон хотод гитэж нуугцаар орж ирэв. Хаан нүрээ бүтээн чанга дуугаар миний хүү Абсалом, Абсаломо, миний хүү гэж ойрлон хашгирч байв. 이 장면을 우리는 성경을 읽으면서 읽어보신 분들이 있을 겁니다. Тэгэхээр Библийг уншиж байхдаа энэ үйл явдлыг уншиж үзсэн хүмүүс байгаа. 다윗의 아들 압살롬이 아버지를 죽이고 왕이 되려고 반역을 했습니다. За Давидын хүү Абсалом эцгийгээ хөнөөгөөд эцгийнхээ оронд хаан болох гэсэн. 다윗 왕은 예루살렘에서 도망치죠. За Давид хаан Иерусалимаас зүхтаадаг үздэй. 하나님의 성 예루살렘 성이 전쟁터가 되게 할 수 없기 때문에 도망친 겁니다. За Бурхны хот болох энэ Иерусалим хотыг тулааны талбар болгох ёсгүй учраас л тэндээс зүхтаж гарч явсан байхгүй. 그리고 이제 압살롬의 군대와 다윗 왕의 군대가 이제 마지막 그 전쟁을 하게 되죠. За тэгж байгаа Давид хааны зэргүүд болон Абсаломын зэргүүд хамгийн сүүлчийн дайна хийж байгаа. 전쟁에 앞서서 압살롬을 좀 불쌍히 여겨달라고 다윗이 자기 군사들에게 간청을 합니다. За дайн болохоос өмнө өөрийнхөө зэргүүдэд Давид хэлэхдээ хүү Абсаломыг минь уучлж өршөөгөөрэй гэж олонтоо захиж хэлж гуйсан. 그리고 전쟁터에 나갔는데 요압은 압살롬을 용서해 줄 마음이 없는 거예요. За тэгээд дайны талбар руу гарсан Йоб гэдэг энэ хүнд Абсаломыг уучлах сэтгэл байгаагүй. 그 압살롬을 죽여버리죠. Абсаломыг очиод алчихдаг үздэй. 전쟁엔 이겼습니다. За дайнд бол ялсан. 그런데 이제 왕에게 이 소식을 어떻게 전할까 이제 걱정을 하게 되는 겁니다. Тэгж жагаад хаанд энэ мэдээг хэрхэн дуулгах вэ гэж санаан зовцгоос. 왕이 압살롬을 제발 좀 불쌍히 여겨달라고 했으니까 Хаан юу гэхээр Абсаломыг гой өршөөгөөрөө уучлаарай гэд гуйчихсан байсан учраас. 그래서 이제 구스 사람을 보내게 되죠. За эндээс Кууш хүнийг явуулдаг. 이제 왕에게 이겼다는 이야기와 압살롬의 소식을 전하게 하려고 이제 외국인을 보낸 겁니다. За тэгэхээр хаанд яллаа гэх болон Абсаломыг дийллээ гэх энэ үгийг үхлээ гэх энэ мэдээг дуулгахаар энэ гадаад хүнийг явуулж. 다윗은 자기 아들 압살롬이 어떻게 됐는지 그게 중요한 겁니다. Тэгэхээр Давидын хувьд бол өөрийнх нь хүү Абсаломд юу тохиолдсон тэр чухал байна. 죽지만 않았으면 좋겠는 거예요. Үхээгүй л байж ах юм бол болох гээд байна. 그런데 압살롬이 죽었다는 소식을 듣습니다. Тэгсэн Абсалом үхсэн гэсэн мэдээг сонссон. 그리고 다윗 왕이 너무나도 슬퍼하죠. За тэгээд Давид хаан энд маш их гонглдог үздэй. 33절에 보면은 왕의 마음이 심히 아파 물루로 올라가서 우니라. 33 дээр тэгэхэд хааны сэтгэл гүн хямарч хаалганы дээрх өрөөнд орж уйлав гэсэн байна. 마음이 너무 아픈 겁니다. Сэтгэл нь дэндүү өвдсөн 찢어질 байна. 것 같이 아픈 거예요. Урагдж байгаа мэт өвдсөн байна. 그래서 높은 곳에 사람들이 보이지 않는 곳에 가서 웁니다. Тэгээд дээшээ өрөөнд орж хүмүүсийн харагдахгүй газар очиод уйлсан байна. 그곳으로 돌계단을 올라가면서 다윗이 내 아들 압살롬아, 내 아들 압살롬아, 내 아들 압살롬아 계속 우는 겁니다. За нөгөө чулуун шатаар дээшээ өксөж байх доолноо миний хүү Абсалом минь, миний хүү Абсалом минь гэж ойрлсоор 내가 널 уйлж. 대신해서 죽었다면 좋았을 것을 내 아들 압살롬아.
Би чиний оронд өгсөн бол дээр байх байсан хүү Авсалом минь гэж. 전쟁에 이겼잖아요. Олон дайнд ялцсан байгаа. 근데 다윗은 너무 슬퍼하는 거예요. Гэтэл Давид энд ихэд гашуудж. 왜 다윗이 이렇게 슬퍼했을까? Давид яагаад ингэж гашуудсан бэ? 다윗은 압살롬이 어디 갔는지 알기 때문인 겁니다. Энэ Давид Авсаломыг хаана очсныг мэдж байгаа учраас тэр байхгүй. 그는 회개함을 얻지 못하고 죽었습니다. Тэрээр гимшиж чадахгүй байж байгаад үхчихсэн байна. 어디 갔겠습니까? 지옥에 갔지. Энэ хүн хайчгүй тамдал оччихсан. 다윗은 선지자잖아요. Давид бол иш үзүүлэгч шүү дээ. 영원한 천국이 있고 영원한 지옥이 있다는 걸 다윗은 알고 있었습니다. Мөнхийн диваажин мөнхийн там байгааг Давид бол мэдж байсан. 그래서 끊임없이 운 겁니다. Тэм учраас тасралтгүй 내 아들 ууж 압살롬아, 내 아들 압살롬아, 내 아들아. миний хүү Авсалом минь, миний хүү. 너무 슬프고 너무 괴로웠던 거죠. Дэндүүх гашуудсан, дэндүүх шаналсан байна. 다윗이 알았던 것처럼 우리도 압니다. Давидын мэдж байгаачлан бид бүхэн ч 죽음이 мэдж 끝이 байгаа. 아닌 걸 우리는 너무도 잘 알아요. Өхөл төгсгөл биш гэдгийг бид нар дэндүү сайн мэдж байгаа. 구원받지 못하고 하나님의 은혜를 깨닫지 못하고 죽음을 넘어가면 영원한 지옥이라는 걸 우리는 너무도 잘 알고 있습니다. Аврагдж чадахгүй, бурхны нэгүслийг ухаарч чадахгүй байгаад өгчих юм бол мөнхийн там гэдгийг бол бид нар дэндүү сайн мэдж байгаа. 우리도 이 다윗과 같은 마음이 되어야 되는 겁니다. Бид бүхэнд жигсэн энэ Давидтай адилхан сэтгэл байх хэрэг. 압살롬이 죽지만 않았으면 감옥에 넣어서라도 회개하게 할 수 있었는데 Давид Авсалом үхээгүй л байсан бол шоронд суулгаад жатугаа гимших боломжийг өгчих байсан да. 자기의 왕위를 빼앗으려고 했지만은 그 영혼이 너무나도 불쌍한 겁니다. Өөрийнх нь хаан суудлыг булаах гэсэн боловч энэ хүний сүнс нь бол дэндүү өрөвдөлттэй байна. 우리의 가족들은 아직 죽지 않았습니다. Бидний гэр бүлийнхэн бол хараахан үхээгүй байна. 우리의 사랑하는 사람들은 아직 기회가 있는 겁니다. Бидний хайртай хүмүүст хараахан боломж байсаар байна. 제가 오랫동안 지켜봤잖아요. За би удаан хугацааны турш сахиж харсан. 어떻게 하면 가족들이 빨리 구원받는지 Яавал гэр бүлийнх нь хурдан аврагдаад байна. 저는 정말 많이 봤습니다. За би их олон ч удаа харлаа. 근데 싸우는 사람이 이기는 거예요. Гэтэл энд тэмцэж байгаа хүн нь ялаад байгаа. 그 영혼을 두고 강하게 부딪히고 싸우는 사람이 빨리 전도하더라고. Тэр сүнсний төлөө хүчтэй мөргөлдөж, тулалдаж тэмцэж байгаа хүн нь тэр хүмүүс нь хурдан аврагдаад байна. 그냥 염려하고 걱정하면서 눈치 살피고 그렇게 전도해가지고는 시간이 오래 걸리는 겁니다. За зүгээр л хийдими санаа зовоо сэтгэлний хямраал тэр хүмүүсийн нүдийг хариулаад ингээл яваад байх юм бол удаан зарцуулнаа. 저는 그렇게 전도했었습니다. За би бол тэгж сайн мэдээ дараас. 그래서 20년이 걸렸습니다. За тийм учраас 20 жил зарцуулсан. 근데 싸우고 부딪히고 그렇게 전도한 사람들은 몇 년 안에 전도를 하더라고. Гэтэл тэмцэж байна, мөргөлдөж байгаа хүмүүсийн хувьд бол тэр хүмүүс хэдхэн жилийн дотор сайн мэдээг тараачаад байна. 제가 아는 어떤 형제님이 있었습니다. За миний мэдих нэг ах байсан. 이 온몸에 문신이 있고 그리고 험악한 삶을 살았습니다. За бүх биеэр ингээл шивээс илэгчихсэн их л хатуу ширүү амьдралыг үтсэх хүн баг. 근데 구원을 받은 거예요. Тэгсэн энэ хүн аврагдчихж байгаа. 근데 가족들한테 조용히 가서 내가 구원받았다고 이제 명절 같은 날 가족들 모인 날 이제 그렇게 얘기를 한 겁니다. За тэгээд нөгөө баярын өдөр тийм ээ гэр бүлээрээ цугласан байх өдрөө очиод тийм ээ намуухнаар би ингээд аврагдчихлаа гэдгийг хэлсэн байна. 같이 밥을 먹고 있는 겁니다. За тэгэл гэр бүлийнхнаараа хамтдаа хоол идэж байна. 그래서 엄마도 형도 누나도 말씀 좀 배워보시오. А тийм болохоор ээж та, эгч та, ах та аль очиод үг сураатгаа. 그렇게 말하면 누구나 쉽게 그렇게 말하나요? За ингээл хэлчихвэл нөгөө хүмүүснийх амархан за тэгээд ийг очиж сонсъё гэдэг үлөө. 아이고 그래 너 교회 다닌다 그러니까 열심히 다녀라. 너 열심히 다녀. 괜찮아. 우리는 그렇게 얘기한 겁니다. Үгүй тийм болоо шүү дээ. Чи ингээд өөрөө л наач уулгандаа сүмдээ яв ингээд яв бид нар бол зүгээр гэж хэлсэн байна. 막 구원받은 이분이 거기서 화를 낸 겁니다. Тэгсэн дөнгөж аврагдчихсан байсан энэ хүн тэнд уур нь үрсэн байна. 나만 천국 가라고?
Намайг л ганц яваач яа гэж байгаа юм 당신들은 уу? 안 간다고? Та нар тэгээ явахгүй юм уу те? 이 밥상 엎어버렸어요. Тэгсэн нөгөө хоолны ширхэг 알았어, хүмрээ 나 шийдсэн. 옛날처럼 살게. Ойлголоо. Тэгвэл би өмнөх шиг амьдрий заа. 옛날처럼 싸우고 말썽 부리면서 그렇게 살게. Өмнөх шигээ би задлдаж нүдэлцээл өмнөх шигээ та нарыг зовоож амьдрий. 그게 좋아? Гоё өнөө та нар. 말씀 안 들을 거야? Уг сонсохгүй та нар. 가족들이 거기서 아주 마음이 아주 무서웠던 겁니다. За тэгсэн гэрийнхэн дэрэг арчаад бүр айцгаацсан байна. 그 아들이 어떻게 예전에 어떻게 살았는지 아니까. Яг гоо энэ хүн өмнө нь яаж амьдрсныг энэ хүмүүс мэдэж байгаа юм чинь. 그래 알았어. 그래 들을게. Ойлголоо. Очи сонсъё гэсэн байна. 그렇게 해서 다 구원 받았대요. За тэгсэн тэр хүмүүс нь бүгд аврагдчихсан гэж байгаа шин. 물론 그러란 얘기는 아닙니다. Мэдээж очиод тэгэрэй гэсэн үг биш шүү. Тэ. 근데 그렇게 싸우고 다툼으로 그렇게 전도한 사람이 더 빨리 전도해요. За ингэж тэмцэж мөргөлдөж байгаа хүн хурдан сайн мэдээ тараагаад байна гэсэн үг. 가족들 눈치를 봅니다. За гэрийнхнийхээ ингээл нүдийг хариулаад яах нь вэ? 어떻게 말할까? Яаж хэлэх үү гэл. 우리 아버지는 아직 아니야. За цаа маань арай болоогүй 우리 ах шиг 아버지가 байна. 얼마나 마음이 강박한데 지금은 아니야. Манай аав хичнээн сэтгэл нь хатуу илээ. Отоо бол биш юм байна. 눈치만 살피다가 명절 끝나고 돌아오는 사람 있습니다. Ингээл нүдийн дагуулж хариулсаар байгаа тэгээд баярын өдөр дуусгаа гэрлүүгээ хүрээд ирдэг хүн бий. 그 몇 년이 지나도 그 틈이 생기지가 않는 경우가 많아요. Ингээл өчнөө олон жил өнгөрлөө нөгөө сэтгэлд нь зай завсар гараагүй яг байдгаараа байдаг тийм тохиолдол олон байна шүү. 자, 여러분들 물론 그 형제님은 그런 믿음이 있었습니다. Яг өнөөх ахад бол тийм итгэл байж. 그 지혜는 하나님이 주셨다고 생각합니다. Яг тэр үеийн тэр мэрэгэн ухааныг бурхан өгсөн гэж бодож байна. 근데 우리는 그렇게 못할지라도 무서워서 두려워서 염려해서 시간을 뒤로 미루면 안 되는 겁니다. Бид нэр яг тэр хүн шиг биш юм а гэхэд бид нэр ямар тач тэр хүмүүсээс айсандаа тийм ээ санаа зовсондоо ингээд л цагаа хойшлуулад яваад иж болохгүй шүү дээ. 이 다윗 왕의 마음이 얼마나 찢어졌을까요? Гэхдээ энэ үед энэ Давидын сэтгэл хичнээн их урагдсан болоо. 자기 아들 압살롬이 지옥에 떨어진 겁니다. Өөрийнх нь хүү Авсалом тамд унчаад байна. 그걸 다윗은 너무나 잘 알고 있으니까 Энийг Давид дэндүү сайн мэдэж байгаа учраас 우리 가족들도 우리가 전하지 않으면은 그럼 지옥에 떨어지는 거예요. Бидний гэр бүлийнхэн биднэр тунгаглахгүй юм бол тэр хүмүүс тамд унж байгаамаа. 자, 사도행전 16장 보시겠습니다. Үйлээс 14 дугаар бүлгээс харъя. 사도행전 16장 30절 31절입니다. Үйлээс 16-гийн 30 31-р ишлэл байна. 30절 31절 같이 읽어보겠습니다. За 16-гийн 30 31-р ишлэлийг хамт уншийе. Тэр тэднийг гаргах зураа ноёдоо аврагдахын тулд би юу хийх ёстой вэ гэв. Тэд эзэн Есүст итгэх тун чи болон гэрийнхэн чинь ч аврагдана гэлээ. 자, 이 말씀은 한 번 읽으면 안 잊혀지는 말씀입니다. Энэ үг бол нэг л удаа уншчихсан байхад бидэнд мартагддаггүй. 구원받은 사람은 이 말씀을 읽으면은 잊어버릴 수가 없는 말씀이에요. Аврагдсан хүн бол энэ үгийг уншихаар хизээч мартагддаггүй үг. 주 예수를 믿으라. 그리하면 너와 네 집이 구원을 얻으리라. Эзэн Есүст итгэх тун чи болон гэрийнхэн чинь ч аврагдана. 그러면은 내가 믿으면 내 가족들은 자동으로 구원받는다는 그런 말씀일까요? За тийм юм бол би итгэчихсэн байхад зөвхөн гэр бүлийнх нь автоматар итгэждэг гэсэн тийм үг үү? 내가 믿고 믿음으로 전하면 가족들이 구원을 받는 거예요. Би өөрөө итгэж ин итгэлийнхаа дагуу тунгаглах юм бол гэр бүлийнхэн чинь аврагдана гэсэн. 가족의 구원이 그렇게 쉬운 게 아닙니다. Гэр бүлийн хүмүүсийн чинь аврал гэдэг байгаа нь тийм амархан юм биш ээ. 그래서 적어도 이 차강사르나 나담 때는 가족들을 만날 기회가 되잖아요. Гүн чи ядаж л энэ цагаан сарын баяр гэдэг чинь энэ гэр бүлийнхэн хамаатан садантайгаа уулзаж болдог баяр юм байгаа үстэй. 전화로 말하는 것보다 만나서 말하는 게 훨씬 더 간절하고 힘이 있잖아요. Утастаж хэлэхээс илүү эн чинь уулзаад ярих нь хамаагүй илүү хүчтэй байна, сэтгэл гарч байгаа үстэй. 우리 형제 자매님들이 후회하지 않기 위해서는
가족들에게 반드시 복음을 전해야 되는 겁니다. Манайхан дүүснэр харамсахгүй байхын тулд гэр бүлийнхэнд зайлшгүй сайн мэдээг тараах хэрэгтэй. 자, 다시 누가복음 18장 보시겠습니다. За эргээд Лук 18 дугаар бүлгээс харъя. 18장 2절 3절입니다. 18-ийн 2 3 дугаар ишлэл байна. 자, 들어보세요. Та бүхэн сонсоорой. Нэгэн хотод бурхнаас үл имээдэг хүмүүсийгч эс хүндэлдэг шүүгч байжээ. Тэр хотод нэгэн бэлэвсэн эмэгтэй байв. Тэр эмэгтэй шүүгчд очиж арцалдагчаас минь намайг өмгөөлөч гэдэг байлаа. 자, 예수님께서 비유를 하신 겁니다. За Есүсийн дээр ийм зүйрлэл авч ярьсан байна. 어떤 도시에 하나님을 두려워하지 않고 사람을 무시하는 재판관이 있었습니다. Нэгэн хотод бурхнаас үл имээдэг хүмүүсийгч эс хүндэлдэг нэгэн шүүгч байжээ. 그런데 과부가 있었습니다. За тэгсэн дээр хотод нэгэн бэлэвсэн эмэгтэй байж. 이 과부는 원수에게 이 그 원한을 풀기를 간절히 원하는 마음이 있었습니다. За энэ эмэгтэйгийн хувьд бол энэ арцалдагч гэдэг энэ хүнээсээ тийм ээ өөрийнхөө гомдлыг тайлбарлах өмгөөлүүлэхийг хүссэн тийм чин сэтгэл байж. 근데 그 원한을 풀어줄 수 있는 사람은 이 불의한 재판관밖에 없는 거예요. Гэтэл дөөнийг өмгөөлж энэ гомдлыг тайлах хүн нь энэ шудраг бус шүүгчээс өөр хүн байхгүй байгаа дээ. 그럼 어떻게 해야 될까요? Тэгвэл одоо яах ёстой вэ? 하나님을 무시하는 이 사람, Гэхдээ бурхныг үл тоодог энэ хүн байж. 사람도 무시하는 이 사람, Хүмүүсийг ч хүндэлдэггүй 그 хүн байна. 사람만 내 원수에 대한 나의 원한을 풀어줄 수 있는 겁니다. Гэтэл энэ хүн л ганц миний энэ гомдлыг тайлж өмгөөлж өгөх эрхтэй хүн байна. 이 과부는 자기가 할 수 있는 방법이 딱 하나밖에 없었습니다. Тэгвэл энэ бэлэвсэн эмэгтэйд чадах ганц л зүйл байж. 아마 가진 돈도 없었을 겁니다. Энэ хүнд байгаа гих мөнгөч байхгүй байсан байж таарна. 그 재판관에게 가서 뭘 줄 것도 없었을 겁니다. Ийм шүүгчдэр очиод гарт нь өгчхөөр юу ч байхгүй байсан байж таарна шүү дээ. 그래서 쫓아간 겁니다. Ийм л учраас араас нь нэхэж очиж. 그냥 가서 계속 부탁만 한 겁니다. Зүгээр араас нь дагаж явсаар байгаа л байнга гуйж шалдаг байсан байна. 거의 시간 날 때마다 가서 재판관에게 자기 원수에 대한 나의 원한을 풀어달라고 외친 겁니다. Бараг л цаг гарах тоолн дээр очиод энэ арцалдагчаас минь намайг өмгөөлж гомдлыг минь тайлаач гэж гуйдаг байж. 제가 예전에 이 장면을 이제 그 어떤 선생님이 교학교 선생님이 손유의로 하는 것을 봤습니다. Би өмнө нь нэмэ жуулганы сургуулийн нэг багш яг энэ үйл явдлыг хөөрхөн гараар ингэж хөдөлгөөнөөр хийж явахыг харсан. 너무 그 재밌게 잘해줬기 때문에 제가 기억을 잘하고 있었습니다. Их сонирхолтой гоё ингэж хөдөлгөөн хийсэн учраас одоо хүртэл надад санагдаад байна. 이 재판관이 차를 타고 가는데 그렇게 말을 하는 겁니다. Тэгсэн тэр багш за ийм шүүгч машин цуугаа явж ижээ. 그 과부가 가서 막았어요. Тэгсэн бэлэвсэн эмэгтэй урд гарч ирээд зогсоосоо. Тэгээд хашгирсан 내 байна. 원수에 대한 나의 원한을 풀어주소서. Миний өмгөөлөл, миний гомдлыг тайлаад өгөөч. 재판관이 잠을 자고 있는데 За тэгсэн нөгөө шүүгч бас унтаж байжээ. 내 원수에 대한 나의 원한을 풀어주소서. Миний энэ гомдлыг тайлж өмгөөлж өгөөч. 재판관이 목욕을 하고 있는데 За тэгсэн нөгөө шүүгч ингээд усанд орж исэн байна. 내 원수에 대한 나의 원한을 풀어주소서. Гэхдээ миний гомдлыг тайлж намайг өмгөөлөөч. 애들이 너무 재밌게 듣는 겁니다. Гэсэн энийг хүүхдүүд их сонирхолтой сонсож байгаа байхгүй? 여러분들도 잘 들으시네요. Тэгэхээр та нар ч гэсэн сайн сонсож шүү дээ. 그러니까 이 재판관이 드디어 너무 귀찮은 겁니다. Тэгэхээр чи одоо шүүгч хүнд энэ байдал дэндүү хэцүү ядаргаатай санагдаж. 내가 하나님을 무시하고 하나님을 그 두려워하지 않고 사람을 무시하지만은 이 과부가 나를 너무 괴롭게 하니 내가 이 원한을 풀어줘야 되겠다. Эдгээр би бурхнаас имээдэггүй хүмүүсийг хүндэлдэггүй гэсэн энэ эмэгтэй амар заяаг минь үзүүлэхгүй үүнийг өмгөөлөх байсан. 그러면서 이제 여러분 기도는 이렇게 하는 거예요. 그렇게 가르친 겁니다. Тэгингээ хүмүүсээ залбирал гэдэг үүгээр ингэж заажээ гэж хэлсэн байна. 자, 이 불의한 재판관도 이 과부의 귀찮게 하는 그 부탁 때문에 들어줬잖아요. Гэхдээ энэ шудраг бус шүүгч хүн хүртэл өөрийг нь амар заяаг нь үзүүлэхгүй байгаа энэ хүний хүсэлтэйг хүртэл сонсоод өмгөөлөд өгчлөө шүү дээ. 근데 하나님은 불의한 재판관이 아닙니다. Гэтэл хүмүүсээ бурхан чинь шудраг бус шүүгч биш шүү дээ. 하나님은 과부의 사정을 모르는 분이 아닙니다. Бурхан бол энэ бэлэвсэн эмэгтэй нөхцөл байдлыг мэддэггүй нэгэн биш ээ. 그 하나님께
그렇게 간청하라 얘기입니다. Тэгвэл тийм бурхандаа одоо хичээнгүлэн гуй гэж. 자, 이 бурханаас. 원수가 누굴까요? За тэгвэл энэ арцалдагч гэдэг. 내 Энэ хэн бэ? 원수에 대한 나의 원한을 풀어주소서. Арцалдагчаас минь намайг өмгөөлөөч гэж. 자, 우리의 원수가 있습니다. За бид бүхэнд арцалдаж байгаа энэ арцалдах гэдэг нь санал зөрөлдөж маргалдах гэсэн. 하나님의 원수가 있죠. За бурханд бас тийм дайсан байна. 예, 마태복음 13장에 보면 예, 그 밭에다가 좋은 씨를 뿌렸습니다. Матай 13 дугаар бүлэг дээрээс харуул тийм ээ талбайд болон сайн үр цацчихсан байсан. 근데 밤에 원수가 와서 가라지를 뿌리고 갔잖아요. За тэгсэн шөнө нөгөө тэр хүний дайснууд өснүүд нь хурж ирэнгүүтээ тийм ээ зэрлэг үс цацчихдаг 종들이 гэж. 주인에게 묻습니다. Үрийн сүүл цацдаг гэсэн 밭에 тийм. 좋은 씨를 뿌리지 않았습니까? 근데 왜 가라지가 나왔습니까? За тэгсэн нөгөө зарцнаар нь асуудаг гэж тийм. Эзэн талбайд сайн үр цацаагүй илүү. Яахлаараа үрийн сүүл ургаад эхэлвэ гэсэн. 아, 원수가 그리하였구나. Өснүүд маань тэгсэн юм байна. 그리고 그 뒤에 해석을 해주시죠. За тэгээ ард талд нь түүнийг утгыг тайлдаг үстэй. 가라지를 심은 원수는 마귀요. 그렇게 말씀하십니다. Үрийн суулыг тарьж ургуулсан нь бузар сүнс гэсэн. 그러니까 우리 원수는 마귀예요, 마귀. Тэгэхээр бид нартай тэмцэж байгаа нэг нь бузар сүнс байхгүй. 예, 마귀는요 중요한 말씀할 때 졸게 만들어. Бузар сүнс маш чухал үгийг зааж эхлэнгүүт унтуулж эхэлдэг. 그죠? Тэгдэг үз? 또 딴 생각하게 만들고 Бас яг энэ цагт өөр юм бодогдуулдаг. 그 말씀을 듣지 못하게 만듭니다. Ямар ч энэ үгийг сонсож чадхааргүй болгоод 이 байдаг. 원수라니까요. Тэгэхээр бидний өстөн гэдэг хад. 그리고 베드로전서 5장 8절에도 그렇게 돼 있죠. 1-р Петр 5-ийн 8 дугаар ишлэлээр хүртэлдэгдэг үстэй. 근신하라 깨어라 너희 대적 마귀가 우는 사자같이 너희를 너희를 찾으며 너희를 삼키고자 한다 그렇게 말씀하시죠. Тиймээс та нар сонор сэрэмжтэй сэргэг бай. Та нарыг өрсөлдөгч болох диавол хэн нэг залхахаар хайж буй архирах арслан мэт гитэн явдаг гэсэн. 마귀가요 두루 다니면서 삼킬 자를 찾고 있습니다. Бузар сүнс тийм ээ энэ дэрэнгөөр яваал хэнийг залгах вэ гэдгээ хайж гитэж явж байна. 근데 그 성경하고 연결돼 있는 게 욥기 1장 2장인 거예요. За тэгэхээр энэ Библиэд холбогдож байгаа нь Йов номны 1-2 дугаар бүлэг холбогдож байгаа. 하나님 앞에 천사들이 서 있었습니다. Бурхны өмнө дэнгэр элч нар зогсож байж. 사단도 몰래 그 뒤에 왔죠. Сатан хүртэл нууцаар тэнд ирчихсэн 네가 байсан. 어딜 다녀왔느냐 사단에게 묻습니다. Чи хаагур хэрэн хэсэж явж байгаад ирвэ гэж Сатанаас асуусан. 내가 땅에 두루 돌아 여기저기 다녀왔나이다. Би дэлхийгээр хэрэн хэсэж явсаар ирлээ гэсэн биз. 사탄이 그렇게 대답합니다. Сатан тэгж хариулсан. 땅에 두루 돌아 여기저기 다녀왔다고 그렇게 왜 말했을까요? Тэгвэл яагаад энэ дэлхийгээр ингээл хэрэн хэсэл яваад байсан гэдгээ ингэж хэлв? 베드로전서 5장 8절에 우는 사자같이 두루 다니며 삼킬 자를 찾나니 그걸 사단이 하는 겁니다. Тэгэлэр 1-р Петр 5-ийн 8 дээр гарсан хэн нэгнийг залхихаар хайж буй архирах арслан мэт гитэн явдаг гэдэг байгаа энэ үгийг энд тайлбарлаж байгаа байхгүй юу? 하나님의 원수이자 우리의 원수가 사탄이에요. Тэгэлэр бурхны өстөн дайсан, дээрээс нь бидний дайсан болж байгаа нь Сатан байна. 사탄이 얼마나 바쁘게 자기 일을 하고 있는지 우리가 다 모를 거예요. Сатан хичнээн завгүйгээр энэ ажлаа хийж явгааг бид бүхэн баг бүгдийг мэдэхгүй. 그리고 우리 원수가 또 있습니다. За дахиад бид бүхэнд дайсан байна. 우리 육신이죠. Бидний энэ махуд 이 변화되기 싫어하는 육신입니다. өөрчлөгдөхөөс дургүй байдаг бидний энэ махуд. 이기적인 육신, Тийм ээ хуваа хичээсэн энэ махуд, 게으른 육신, энэ залхуурсан махуд, 이 육신이 우리의 원수입니다. энэ махуд чинь бид бүхний дайсан болоод. 자, 성경 로마서 8장 보시겠습니다. За Библийн Ром 8 дугаар бүлгээс харъя. 로마서 8장 7절. Ром 8-ийн 7 дугаар ишлэл. 로마서 8장 7절입니다. За Ром 8-ийн 7 дугаар ишлэл байна. 들어보세요. За сонсоорой. Учир нь махбодын бодол санаа бол бурхны эсрэг дайсагнал юм. Учир нь энэ нь бурхны хуульд захирагддаггүй бөгөөд тэгж чадахчгүй. 자, 육신의 생각은 하나님과 원수가 되나니. Учир нь махбодын бодол санаа бол бурхны эсрэг дайсагнал юм. 이 육신의 생각은요 항상 하나님의 뜻을 거스리려고 합니다. Тэгэхээр энэ махбодын бодол санаа ямагт л бурхны эсрэг дайсагнаж байдаг. 그래서
6절부터 8절까지 같이 읽어보겠습니다. За 6-аас 8 дугаар ишлэл хүртэл бүгдээрээ хамт уншийе. Махуудын бодол санаа бол үхэл, сүнсний бодол санаа бол ам ба амар тайван билээ. Учир нь махуудын бодол санаа бол Бурхны эсрэг дайсагнал юм. Учир нь энэ нь Бурхны хуульд захирагддаггүй бөгөөд тэгж чадахчгүй. Махуудынхоор байгсад Бурханд таашаагдаж чадахгүй. 이 육신은 우리의 원수입니다. Тэгэхээр энэ махуд бид бүхний дайсан байна. 우리가 싸워서 이겨야 되는, 반드시 이겨야 되는 원수입니다. Бид бүхэн тэмцээд тулалдаад заавал ялах ёстой бидний дайсан энэ байна. 마귀하고 싸워서 지면은 우리는 모든 걸 빼앗기는 겁니다. Бузар сүнстэй тулалдаад ялагдчих юм бол бид бүхэн бүх юмаа булаалгаж байгаа юм. 육신하고 싸워서 지면은 우리는 얻을 게 아무것도 없는 겁니다. Энэ махбодтойгоо тулалдаж тэмцээд ялахгүй байгаад байх юм бол бидэнд ашиг олж авах зүйл гэж юу ч байхгүй. 그리고 세상입니다. Түүний дараа ертөнц байна. 가늠하는 여자들이여 세상과 벗된 것이 하나님과 원수임을 알지 못하느뇨. Завхан эмсээ ертөнцтэй найзлах нь Бурхны эсрэг дайсагнал гэдгийг та нар мэдэхгүй гэж юу? 그러므로 누구든지 세상과 벗이 되고자 하는 자는 하나님과 원수되는 자임을 기억하라 그 말입니다. Тэгэлэр хорвоотой ходыг хэн боловч өөрийгөө Бурхны дайсан болгож байгаа хэрэг юм. 그냥 세상을 좋아하는 것이 아니에요. Зүгээр нэг ертөнцид дуртай байгаад байгаа хэрэг биш юм. 하나님과 원수가 되는 거래요. Эн чин Бурхантай дайсагнаж байгаа хэрэг гин. 그러니까 우리의 원수는 마귀요 육신이요 세상인 겁니다. Тэгэлэр бид бүхний дайсан чин энэ бузар сүнс байна, ертөнц байна, бид бүхний махбод байна. 마귀가 하는 일이 뭡니까? Бузар сүнсний хийдэг ажил юу 우리 вэ? 육신이 하는 일이 뭘까요? Бид бүхний энэ махбодын хийдэг ажил юу нь юу вэ? 세상이 하는 일이 뭐겠습니까? ертөнцийн хийдэг ажил чинь юу вэ? 우리의 신앙을 방해합니다. Бидний итгэлд саад хийдэг. 왜 방해할까? Яагаад саад хийгээд байна? 우리가 신앙생활 올바르게 열심히 하면 다른 사람들이 구원을 받으니까. Бид бүхэн итгэлээрээ зөв зохистой амьдраад эхлэх юм бол өөр хүмүүс аврагдах учраас. 우리가 정상적으로 신앙생활 하면요 반드시 열매가 맺혀지게 돼 있으니까. Бид нэр хэвийн зөв итгэлээр амьдраад эхлэх юм бол гарцаагүй биднээс үр жимс ургах болдог учраас. 그래서 우리 육신과 세상과 마귀가 원수가 되어서 우리를 막고 있는 겁니다. Тэм учраас энэ бидний махбод тэгээд энэ ертөнц бузар сүнс бидний дайсан болцоход бидний эсрэг тэмцэж байна. 그리고 신앙에 방해꾼들이 있습니다. За дээрэс нь бас итгэлд саад хийдэг хүмүүс бий. 자, 빌립보서 3장 Филиппой 3 дугаар бүлэг байна. 빌립보서 3장 18절입니다. Филиппой 3-ын 18 дугаар ишлэл. (3장 18절) 같이 읽겠습니다. 3-ын 18 дугаар ишлэлийг хамт уншийе. Миний та нарт үргэлж ярьж байсан олон хүн Христийн загалмайн дайснууд мэт явдаг гэж би одоо уйлан байж хэлж байна. 여러 사람들이 그리스도의 십자가의 원수로 행하느니라. Олон хүн Христийн загалмайн дайснууд мэт явдаг гэж. 그러니까 마귀는 우리를 방해합니다. Бузар сүнс бид бүхэнд саад хийж байна. 우리의 올바른 신앙생활을 육신은 싫어합니다. Бид бүхэн зөв зохистой итгэлээр амьдрахад энэ махбод дургүй байгаад байна. 세상은 우리의 사랑하는 사람들을 붙잡고 놔주지 않으려고 합니다. Энэ ертөнц бидний хайртай хүмүүсийг зуурч авчихад тавьж явуулахгүй гэдэг байна. 심지어 주변의 많은 사람들이 십자가의 원수로 스스로를 십자가의 원수가 스스로가 돼 버리는 겁니다. Бүр цаашлаад эргэн тойронд байгаа хүмүүс дотор өөрийгөө загалмайн дайсан мэт болгоцоход амьдарч байгаа ч хүн байна. 그러니까 원수라는 말은 우리를 방해하고 우리를 막는 것을 말하는 겁니다. Дайсан гэдэг чинь бидэнд саад хийдэг, бид нарыг хааж хордог зүйлсийг хэлээд байна. 그리고 또 원수가 한 명 있습니다. Дахиад нэг дайсан байна. 마태복음 10장. За Матай 10 дугаар бүлэг. 자, 마태복음 10장입니다. Матай 10 дугаар бүлэг байна. 10장 34절부터 36절까지입니다. Матай 10-ын 34-өөс 36 дугаар ишлэл 자, байна. 예수님 말씀입니다. За Есүсийн хэлсэн үг. 들어보세요. Сонсоорой. Намайг газар дээр инх тайвныг авчрахаар ирсэн гэж бүү бод.
Би инх тайвныг бус харин элд авчирхаар ирсэн юм. Хүүг эцгийнх нь эсрэг, охиныг эхийнх нь эсрэг, бэрийг хадам эхийнх нь эсрэг болгохын тулд би ирсэн. Хүний дайсан нь гэр бүлийнхэн нь болно. 자, 이 말씀의 뜻을 우리는 이해할 수 있습니다. Бид бүхэн энэ үгийн утгыг бол ойлгож болж байна. 예수님은 화평을 주러 오신 게 아니래요. Есүс эзэн инх тайвныг өгөхөөр ирсэн юм биш гин. 예, 검을 주러 왔다고 돼 있습니다. Харин би элдэг авчирхаар ирсэн. 검은 뭡니까? За элд гэж юу юм бэ? 전쟁이죠. 싸움을 말하는 겁니다. Чи дайн байгаа үстэй. Тулаан тэмцлийг хэлээд байна. 한 집에 구원받는 사람이 생깁니다. За нэг айл дотор аврагдсан хүн гараад ирлээ. 그전엔 자기가 지옥 가는 걸 몰랐던 사람입니다. Гэхдээ өмнө нь л өөрийгөө там руу явна гэдгээ мэддэггүй байсан хүн 이제 байна. 구원을 받은 거예요. Тэгсэн 이제 аврагдчихлаа. 자기는 구원을 받아서 지옥에서 건진 받았습니다. За одоо бол өөрөө аврагдчихсан тамаас гараад ирж гисэн хүн байна шүү дээ. 근데 남은 가족들이 어디로 가고 있을까요? А тэгвэл одоо үлдсэн байгаа гэр бүлийнх нь хаашаа явж байгаа вэ? 남은 가족들이 다 지옥을 향해서 달려가고 있잖아요. Үлдсэн гэр бүлийнх нь тамыг чиглээд амьдрсаар байгаа үстэй. 그걸 어떻게 그냥 놔둡니까? Тэгвэл энэ байдлыг харж чад яаж зүгээр байх юм бэ? 달려가는 가족들을 붙잡죠. За тийшээ явж байгаа хүн гэр бүлийнхнийгаа зуурч авдаг. 가지 말라고. Тийшээ битгий 그 яв. 길은 지옥이고 멸망이라고. Энэ зам бол там мөхөл юм гэл. 그리고 끌고 말씀 앞으로 데려가려고 하잖아요. За тэгэл чирээл авчраад үгийн өмнө авчрах гэж хичээдэг. 그게 검이고 그게 싸움인 겁니다. Эн чин элд, эн чин өнөх тэмцэл байхгүй юу? 그래서 사람이 그 아비와 싸운다고 돼 있죠. Хүн эцгийнхаа эсрэг тэмцэнэ гэж байгаа. 이게 당연한 거라고 말씀하시는 거예요. Тэгэхээр ийм байх нь ойлгомжтой болох явдал гэж хэлээд байна. 구원받은 사람은 자기 아버지의 영혼을 두고 싸우게 돼 있는 겁니다. Чи аврагдсан хүн эцгийнхаа сүнсний төлөө одоо тэмцэх байхгүй юу? 딸이 그 어미와 Тийм ээ, охиныг ихийнх нь эсрэг, 며느리가 시어미와 불화하게 하려 함이니. бэрийг хадам ихийнх нь эсрэг болгохын тулд би ирсэн гэж. 그게 당연한 거라고 말씀하신 거예요. Энийг маш ойлгомжтой явдал гэж хэлээд байна. 이건 제 말이 아닙니다. Энэ миний үг биш шүү дээ. 예수님 말씀이에요. Есүсийн үг байна. 그리고 36절에 이렇게 말씀하시죠. Тэгээ 36 дугаар ишлэл дээр ингэж хэлж байгаа. 사람의 원수가 자기 집안 식구니라. Хүний дайсан нь гэр бүлийнх нь болно гэж. 그러니까 그 우리의 신앙과 우리의 모든 것을 다해서 우리가 싸워서 이겨야 될 사람이 우리의 가족들인 겁니다. Тэгэлэр бид нэр өөрсдийнхөө итгэл энэ бүх зүйлээ зориулаад ялах ёстой хүмүүс нь бид нарыг гэр бүлийнхэн байна. 한 가정에 복음이 들어가면요. 그때부터 싸움이 시작돼요. Нэг айлд сайн мэдээ ордог тэр цагаас ахуулаад энэ тэмцэл эхэлдэг. 구원받지 못한 영혼들을 구원의 길로 인도하기 위해서 싸움이 시작되는 겁니다. Аврагдаагүй байгаа гэр бүлийнхнийгаа авралын зам руу авчрахын төлөө тэмцэл тэр цагаас эхэлдэг.